Сайн бацгаанууд залуусаа энэ удаагийн хичээлээрээ бүгдээрээ transform control буюу control T-ийн талаар бүгдээрээ илүү дэлгэрэнгүй үздэцгээе. За тэгэхээр бүгдээрээ гаднаас нэг зураг оруулж ирье. За тэгэхээр энэ зургийг оруулж ирье. За бид нар control T гэж зургийн хэмжээг одоо томсгоолж жижигсгээл янз бүр болгоод байгаа. За тэгэхээр энэ нь бас илүү дэлгэрэнгүйдээ одоо юу хийх юм бэ гэдгийг бүгдээрээ харцгаая. За тэгэхээр бүгдээрийн зургаа background-наас нь салгах, аль эсвэл бүгдээрээ энэ хэсгийг сонгож идэвхжүүлж авч жагаад за энэсгийг copy дэх буюу Ctrl G гэсэн гарны командыг ашиглаад авч болох юм. За ингэж авч байна. За тэгэхээр одоо бүгдээр энэ зураг дээр Ctrl T гэж дараад Ctrl T гэж дарахаар бидний transform энэ дээр идэвхжиж байгаа. За мөн бид нэр зарим тохиолдолд бол одоо ямар нэгэн зураг оруулж ирсэн байжгаад за дээр нь нэмээд зураг оруулж ирэхээр бас transform бас идэвхжсэн байдлаар бас тэгж гарч ирж харагдаж байгаа. За тэгэхээр энийг тэрийшлүүлээд за ингэж харагдаж байгаа. За энэ бол smart object учраас ингэж харагдаж байгаа. За smart object-ийн талаар бид өмнөх хичээл дээр үзсэн. За жижигрүүлэх юм бол одоо хэмжээг одоо pixel-ийн алдахгүйгээр буцаж одоо томрох боломжтой smart object маань одоо өөрийгөө pixel хэмжээг хадгалдаг гэж хэлсэн. Тэгэхээр бид нэр заримдаа гаднаас vector зураг оруулж ирэх юм бол бас smart object болгож одоо оруулж ирэх юм бол vector зураг маань сарнихгүйгээр томруулсан жижигрүүлсэн ч бас хэмжээгээ хадгалах боломжтой байдаг. За тэгэхээр одоо бүгдээрээ нэг Ctrl T гэдэг дарыг. За Ctrl T гэдэг дарахаар дахин smart object маань transform нэгтгэвчж гарч ирэх нь. За ингэж идэвхжиж гарч ирсэн transform маань бид нар одоо аль нэг булангаас нь бол татаж томруулах боломжтой. За ингээд shift дарж томруулах юм бол хэмжээгээ хадгална. За alt дарах юм бол одоо төвөө хадгалж байгаа. За тэгэхээр alt shift хоёрын хоёулын цуг дарах юм бол төвөө хадгалаад одоо пропорцоос хадгалж томорч байгаа. За энийг бас бид өмнөх хичээл дээр үзсэн. За ингээд дахин сануулъя. За мөн бид нар transform дээрээ mouse хоёроо дараад place буюу шууд enter дарах командыг хийж болно. За мөн дахин Ctrl T дарж байгаа. За cancel гээд болиулж болно. За ингээд scale гэдэг нь болох юм бол томруулж жижигрүүлэх. Бид нэр scale-ийг сонгож ирэх юм бол одоо зураг маань байнгын ингээд томорч жижигрэх команд дээр орно. За тэгэхээр тэр эндээс булангаас нь татаад scale хийгээд томруулж жижигрүүлж болж байгаа учраас шаардлагагүй. За тэгэхээр rotate бол эргүүлнэ. За бид нэр rotate дарсан дараагаа одоо зургийнхаа гадна одоо маус ингэж авчих юм бол ингээ иргэдэг байгаа. Гэхдээ rotate дарчих юм бол одоо зурган дээр энэ дэр ингэж аваачсан ч гэсэн одоо зөвхөн ирэх команд ингээ ордог байгаа. За тэгэхээр бид нэр enter дараад за Ctrl T гэдэг дарах юм бол энэ дээр ирэх юм бол scale бо томруулж жижигрүүлэлтийг хийж болж байна. За гадна маусаа жоохон хол авчих юм бол бас эргүүлэлтийг хийж болж байна. За эргүүлэхдээ бид нэр энэ дээрээс градус шууд бичиж өгөө 45 градус гэх ингээд хийгээд өгөө шууд 45 градус. За аль эсвэл хасах 45 градус гэх байдлаар бид хийж өгч болно. Буцаад 0 гээд за 0 гээд байнг навч тавьж болно. За мөн бүгдээ маус хоёроо дараад за escape гэж байгаа. За escape гэдэг бол бид нэр одоо аль нэг өнцгийг ингэж болонлоо аль нэг тийшээ ингэж шахаж одоо perspective байдлаар бас ингэж оруулж харж өгдөг команд гэж байгаа. За мөн энэ escape-ийг бас их шаардлагатай үе гараад бүгдээ бас escape хийж болно. За мөн дараагаар нь perspective. За perspective бол бид нэр 3D тийм орон зайд оруулж өгдөг. За 3D орон зайд оруулж өгнө гэдэг нь юу вэ гэхээр бид нэр одоо энэ зураг маань одоо ингэ тэгшин байж тийм ээ. Тэгшин байж байгаа бол бидний энэ зургийнхаа одоо хэмжээг яг энэ одоо баннер дээр авчиж одоо энд байгаа мэтэр бас тохируулж тавих боломжтой гэсэн үг. За Ctrl T дараад за perspective дарыг. За ингэхдээ бид аль нэг үнцгт нь эхлээд нэг булангийн ингэ тааруулаад өгөх хэрэгтэй. За дараагаар нь бид нэр тотгошин эхлээд жижигрүүлье. За ингээд за эхлээд бид энийг ингэж жижигрүүлж өгөхөөс өмнө бас Ctrl T-гээрээ нэг хэмжээг нь бас ойролцоо олгож тааруулж өгөх хэрэгтэй. За иймэрхүү байдлаар тааруулж өгнө. За одоо perspective. За энтлийн буланг бидний доош шахах хэрэгтэй байна. За ингэж доош шахна. За ингээд бидний энтлийн буланг бас жоохон ишигээ талиж налуулах хэрэгтэй байна. За ингээд бидний зураг ерөөдөө таарчин enter дараад за positive махсад арах юм бол багт болох нь. За тэгэхээр бидний зураг бол бас өндөр учраас тарахгүй. За энийг Ctrl T гэж дарж аваад тэрээс ингээд за ингээд харуулаад за skip гэж бид энийг бас зэрэг багсгаж өгч болно. За дараагаар нь бид нар distort гэрээ perspective бол ийм орон зайд оруулж болно. Distort бас аль нэг үнцгийг бас нааш тааш татаж өгч янзалдаг. За заримдаа perspective болохгүй бол distort-оор бас ингэж тааруулж өгөх боломжтой. За ингээд энэ зураг маань яг энд байгаа мэт ингэж болсон байх нь. За тэгэхээр бид нэрээ одоо ямар нэгэн байдлаар гадаа гудамжны одоо самрын зургийг бас ингэж давхарлаж сольж тавих одоо боломжтой болж байна гэсэн үг. За ингээд Ctrl N Alt Z Ctrl Alt Z гэдэг хөлөг өдрөө буцаая. За дараагаар нь бид нэр Ctrl T. За дараа нь бид нэр warp гэж байна. За warp гэдэг нь юу юм бэ гэхээр бид нэр одоо зургийг одоо 3 одоо хэмжээгээр боёо 9 нийт 9 нүдэнд ингэж хувааж өгнө. За ингэснээр бид энэ зургийг бас янз бүрийн тийшэндээ татаж
Одоо хэлбэр хэмжээг нь бас ингэж янзлах, өөрчлөх боломжтой болж ирж байгаамаа. За жишээлбэл ингэж иймэрхүү байдлаар энтер дараа. За тэгэхээр бид нар гадаас одоо тэгшин юм одоо тогны зураг оруулж ирээд бас юм намирж байгаа бит болгож болох нь байна. За тогны зураг оруулж ирээ бүгдээрээ. За ингээд нэг тогны зураг оруулж ирлээ. За тэгэхээр энэ тогны зургаа бүгдээрээ одоо саяныхаа ажлын талбар руу мөн оруулж өгч болох байсан. За мөндөөс сурч ирээд оруулж болно. За ингэж ирээд ийш тавьд оруулж өгч болно. За мөн гаднаас оруулж ирэх дэш нь ингээ оруулж өгч болно. Энтер дараа. За сая ингэж оруулж ирэхлээр одоо зураг нь их том болж гарч ирээд байна. За ингэж оруулж ирсэн зураг бол бас растраараа нэгдүгээр гарч ирдэг. Хоёрдугаар одоо өөрийнхөө хэмжээгээр шууд том болдоо. Тэгэхээр бид нэг Ctrl T гэж жижигрүүлж болно. За тэгэхээр тул жоохон түлхэж өгье. За Ctrl T гэхээр ийм том байж байна. За тэгэхээр бид нэг жижигрүүлчих юм бол одоо пиксел нь алдагчих учраас тэр эхлээд Smart Object болгоод өгье. За ингээд Ctrl T. За Alt Shift дарж байгаа. Тогтхон жижигрүүлж өгье. За Enter. За одоо бүгдээрээ тогныхын зургийг Ctrl T гээд Warp гээд за руу зэрэг намирж байгаа эффект оруулж өгөх тул за ингэж тааруулж өгөх нь. За ингэснээр одоо тог маань бол одоо намирж байгаа мэт харагдаж байна. За ингэж одоо тогийг муу ямар нэгэн зүйлийн хэлбэрийг бас өөрчилж болно. За өмнөх зургаараа бүгдээр буцъя Ctrl T гэж дараад за очоод тэрэ зурган дээрээ Warp гээд за зургийнхаа хэлбэр хэмжээг одоо ингэж өөрчилж томруулж жижигрүүлж байгаа болох нь байна. За тэгэхээр бүгдээрээ энэ одоо командыг ашиглаад бас өөрсдийнхөө зургийг бас ингэж янз бүр болгох боломжтой. За ингээд бид энэ зургийг бол өөрчилчлөө. За ингээд буцаад өмнөх зургийг харъя. За өмнөх зураг нь бол ингээд давхарлаад гараад ирнэ. За тэгэхээр өмнөх зурган дээр бүгдээ энийг одоо балруулаар энийг хэрэг бүсгүүдийг арилгаж өгч тохируулъя. Мөн эхлээд Ctrl T Transform Warp дотроос бүгдээ бас энэ зургийн энэ болонгуудыг ингээд тааруулаад өгье. Болонгуудыг ингээд тааруулж өгөөд за ингээд балруулаа аваад за энэ хэсгүүдийг бүгдээ бүтгэнээр балруулж өгөөд за ингээд харуулж байна. Гэхдээ бидний энэ хэмжээ нь одоо зураасууд нь зөрөөд байгаа учраас бидний энийг бас арай өөрөөр хийж болох юм. За тэр энэ зургаа лейер бүгдээр устгаж агаад за тухайн зургаас зөвхөн одоо хүнийхэн толгойг нь бүгдээрээ салгаж авъя. За толгойг за тэхийн тулд бид одоо толгойгоо зурж өгөх шаардлагатай. За ингээд зөвхөн толгой гэх юм бол одоо бид ерөөд ингэж авах нь. За ингээд Ctrl G гэж дарснаар манай командаар тохиолно. За Ctrl G гэх юм. Ctrl G гэсэн командаар гаргаж ирэх нь. За бүгдээрээ нэг цалаасаа аваад за зурхлаасаа авч аваад бүгд. Толгойг ингээд зураад өгье. За ингээд сонгосны ханараа Ctrl G гэсэн гамыг манай дээр хавьлна. За ингээд толгой маань гарч ирж байна. За эндээс бүгд үсгийн хэсгийг салгаж авах хэрэгтэй байгаа. За үсгийн хэсгийг салгаж авах тул эхлээ бүгд энэ гадуур харьсан хэсгийг одоо бас арилгаад авъя. За Alt дарж агаад тэрснийг гаргаад авчиж болно. За тэгэхээр энэ дээр бас нямба байх шаардлагагүй. Бид нэг өмнөх хичээлүүд дээр хэрхэн зураг таслах талаар бүгд өгсөн учраас энэ хэсгийг бол ингээд дэлгэтлээд одоо устгах. За ингээд Alt-ийн фон зургийг харъя. Ингээд бидний толгой бол одоо өөрчлөж гарчсан байна. За ингээд толгойнхоо хэмжээг Ctrl T гэж дараад за Warp гээд за бид эндээс за ингээд толгойгоо за ингээд ажиллаж байгаа хэвцээ энэ хүзүүнийхээ энэ илүү хөдөө ийшээ ингэж гарахгүй ингэ болно ингэж зөрөхгүй гэдгийг бас анзаарч авах хэрэгтэй. Хит ийш ингэ гаргачих юм бол ийш зөрөөд энэ ингэ муухай харагдаж байгаа анзаарч авах. Тэгэхээр энийг бас өмнөх доод хэсгийг нь бол аль болох өмнөх байсан байрлал надад хадгалж өгөх хичээгээрээ ингэж явах юм бол бас зураг нь илүү тийм цэвэрхэн гоё харагдах боломжтой болно. За иймэрхүү байдлаар за энэ дундлын зураасыг бас бүгдээ анзаарч авах хэрэгтэй. Хит аль нэг тийшээ гүйцэн байх юм бол бас муухай болно. Тэгэхээр энийг бас балансыг хадгалж бүгдээ тааруулж өгөх хэрэгтэй. За ингээд enter даръя.
За ингээд бидний одоо зургийн маань толгойн одоо хэмжээ ингэж өөрчлөгдсөн байна. За ингэж бид нар бас ямар нэгэн зургийг янз бүрийн хэлбэртэй сонин хошигн зураг болвол ингэж бас үүсгэж болох нэ. За ингээд бүгдээрээ дахиад авир хөлбөрт оруулъя. Ctrl T var. За магадгүй бидний одоо толгойн дээд хэсэг нь бас их өргөн толгойтой байж болох юм. За доод хэсгийн дундлын хэсгээр нэлээд нарийнхан. За иймэрхүү бөгөөд за бусад доотлын хэсгүүдийг бид нар бас ижилхэн болгох шаардлагатай. Тийм учраас харж агаад аль болох ижилхэн хэмжээр оруулж өгч өөрчилж өгөөрэй. За ингээд энэ толгой маань бол бас арай өөр хэлбэрт орлоо. За enter дараад. За гэхдээ артлт маань энэ лейер маань артлт энгийн толгойд давхцаж харагдаад байна. Тэгэхээр бид энийг энэ лейер дээр нэмж бодож болох юм. За бодож өгөхдөө үндсэн лейерээ хадгалж авч энгийнээр нь үлдэхийн тулд Ctrl G гэж рафт дээр нь хувьчээ. За ингээд бүгдээр эндээс за бир аваад за бирээ B гэж үсгэнээр дарж авна. Бир аваад за яг нисгэнгийг Alt дарж соруулаад за мөн соруулаа автоматар бидний I9-ээр дарж авч болно. За нэс ингээд бодоод арилгаад өгье. Тэгэхээр энийг бид харж байгаа артлан давхцаад байгаа хэсгийг ингээд арилгаад өгч боломжтой байна. За ингээд бидний одоо давхцаад байгаа мөнх хэсгүүд маань арилсан. За мөн толгойн хэсгүүдийг толгойн дээр авчирч байгаа бас энэ дээр нэг тийшээ илүү дутуурж байгаа хэсгүүдийг бид ингээд арилгаж тааруулж өгөх боломжтой. За тэгэхээр лог авч харъя. Лог авч харахаар бидний энд арталт нь за бидний энийг одоо бирээр удаад байгаа учраас бүр байхгүй болохгүй мухаар хэрэгтэй таман. Тэгэхээр балруул аваад энэ арилгах хэрэгтэй. За бирээр явуулсан байна. За энийг бүтгэнийг аваад толгоон хэсгээс илүүл хэсгийг арилгана. За тэгэхээр балруул бирээр бол харин бид нэр энэ артлын энэ дээр бол давхарч бодож байгаа. За тэрийг бас ялгааг нь сайн анхаараарай. За балруулаар дээдлийнхэн лейерыг бол харин одоо энэ хэсгүүдийг бол ингэж арилгаж цэвэрлж өгнө. Тэгтэн арилгаа. За ингээд бидний одоо зургийн маань толгойн хэмжээ бол өөрчлөгдөж өөр болж харагдаж байна. За ингэж Ctrl T transformer хийж болох нь байна. За мөн бид нэр өмнөх хичээл дээр бас үзсэн filter liquify гэж ороод бас бид нэр зургийнхаа хэмжээг одоо янз бүр болгож ингэж талаас нь гэж өөрчилж бас болох боломжтойгаа. За бас энэ liquify-г бас ашиглаж үзээрэй. За гэх юм бол бас өөрөмцтэй хэмжээтэй ямар нэгэн зүйлийг та нар хийж чадах болно. За ингээд энэ удаагийн хичээл маань үгээр дуусч байна. За дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай залуусаа.